Зохиолыг бичиж найруулсан Т. Амгалан. 5 дугаар хэсэг. Хоёр өдрийн дараагаар Тэмүүн залгаж одоо ажилд орж болно та. Өнөөдөр шууд офис руу хүрээд ир гэж хэллээ. Цогогийн хувьд дуртаяа зөвшөөрч хурдхан шиг л гарахаар болов. Ариунатай хамт хулсан зураг үнсээд чинийхэн төлөө энэ бүх зүйлийг эхлүүлэхээр шийдлээ. Удахгүй хамтдаа мөрөдөж байсан бүх минь биелний хайрт минь. Офис дээр очин ажлынхан өрөөдөө танилцсан суух хооронд Тэмүүнж орж ирэн таалагдсан гэж найдаж байна. Танд хэрэгтэй зүйлүүд бүгд байгаа. Тэгэхээр таны ажиллаж байсан Lotus компани бол Эрдэнэт захиралд үе дамжин ирсэн хөрөнгө бөгөөд одоогоор барилгын салбарт 9 жил ажиллаж байгаа. Татвараас зайлс хийсэн тохиолдлууд дурдаад байх юм бол зөөнгөө. Энэ ажилд хамгийн гол түлхэж өгөх хүн бол та. Гэхэд цогоо Эрдэнэт барилгын компани дээр анхаарал бага хандуулдаг. Гадагшаа ажиллаар явлаа гээд 2-3 хоног. Одоо бодоод байхад тэр тухайга надад хэлж байсан удаагүй. Барилгын ажилчдын хувьд залин хөлсөн дээрээ байнгын санал гомдолтой байдаг. Энэ талаар ажилчид бөөндөө өргөдөл юм уу? Эсэргүүцэл үзүүлбэл Эрдэнэт удирдах байгаа хүнд нь сайн мөнгө өгөөд амыг нь тагилдаг. Ерөнхийдөө компани үйл ажиллагаа залингийн асуудал дээр үргэлж доголдолтой явсаар ирсэн гэж ойлгож байна. Гэхэд хариуд нь Тэмүүн миний удаж байсан таамаг үнэн бололтой. Тэгэхээр та өнөөдөр Lotus компани дээр очиж зээлийн талаарх төслөө танилцуулах хэрэгтэй байна. Танд эвгүй санагдаж магадгүйг ойлгож байна. Гэхдээ ажил бол ажил. Та ойлгоорой. Гэхэд цогоо юу гэж дээ? Харин ч сайн хэрэг боллоо. Дээшээ очихыг их хүлээж байлаа шүү. Ашгүй өнөөдөр боломж нь үрдлээ. Хариуд нь Тэмүүн. За тэгвэл амжилт хүсье. Бодоод байхад тантай тухтай танилцаагүй юм байна. Орой ажиллаа тараад миний очих дуртай газар эр улсууд шиг жаал сууя. Тэгэлгүй яах вэ? Орой уулзцгаая. Ингээд цогож удалгүй Lotus дээр ирэхэд эвэртэй туул харсан юм шиг хуучин ажилчид нь амдаа шивнэлдэн. Дээшээ 10 давхар руу гараад очих ёстой газараа ирэв. Энэ бол Эрдэнэтийн өрөө байлаа. Хаалга догштол ор. Эрдэнэт түүнийг орж ирснийг анзааралгүй сууна. Сайн сууж байна уу захирлаа? Гэхэд Эрдэнэт мэлгайхан үгүй чи чинь юу хийж байгаа вэ? Та гайхах хэрэггүй дээ. Эдлэг ёстой ялаа эдлээл гараад ирлээ. Ямар хүн алж хүчин хийсэн биш. Нэг адгийн новш миний амьдралаар тоглоод байна. Тэгээ дүүн дэсэлгүй шоронгоос гараад ирлээ. Дээрээс нь таны мэндийг мэдих гээд зориод ирлээ. Хорлогч сайн биз дээ. Гадуур охтууд их алга болж байна шүү. Хоёр охиноо болгоомжтой бай гэж хэлээрэй. Өөр зүйлгүй дээ. Нээрээ танай менежерт төсөл танилцуулсан байгаа. Та танилцаарай. Би ингээд явлаа. Эрдэнэт энэ одоо яаж юм шоронгоос хурдан суллагдав. Охтуудаа сайн хараарай гинөө. Намайг сүрдүүлэх гэсэн бах та. Шоронд суугаад хашрахгүй байгаа бол одоо яа гэх вэ? Гээд хөмгийгөө зон үлдэв. Цаг оройч болж нэг л мэтгэд ажлын цаг дуусаж Тэмүүнтэй уулзах газар руугаа яарав. Тэмүүнч алгизэний ирдсэн цогог хүлээгээд сууж байв. Оо ашгүй хурдан хүрээд ирлээ. Наашаа суугаач. Эндхийн Монгол хоолыг хамттай. Өнөөдөр би дайлах болохоор санаа зовлтгүй шүү. Таны эхнэрийг дуулсан. Тэгж байгаад хоёулаа нэг эргэж очвол ямар вэ? Зогон ундуудсан маягтай эхнэрийн талаараа дахиж ярихгүй байвал сайн байна. Тэмүүн буруу юм ярьсан бол уучлаарай.
Зүгээр дээ. Урд уртханыг барьчих. За тэгвэл нэг сайхан хундагны үг хэлэх нь зүйтэй байх. Цаашдаа удаан хугацаанд хамтарч ажиллахыг хүсэж ерөө игээд энэхүү хундагыг тогтооё. Ингээд нэлээд суусны эцэст хоёр шил юмны ард гараад нэлээд согтож цогоо хоёлоо харж амссан дээр ингээд өндөрлөе. Гэхэд Дэмүнч зөвшөөрөв. Хорлоо ариуна хэдэгдэн удаа очиж эргэн Эрдэнэтийн хийсэн үйлийн үрийг багжуултгоо нэмгэлнэ гэж өөрийгөө хууран хоёр охиноо бодохоор сэтгэл нь өмөрч өдөр хоногийг илээн. Удалгүй октод нь хичээлээсэн ирж ээж их үлсэж байна. Өнөөдөр нийгмийн ажилтан манай сургуулийн хүүхдүүдэд нээлттэй хичээл орсон. Нийгмийн ажилтан хэлэхдээ хичээлээ тараад шууд гэртээ харж байгаарэ. Гадуур дэмэд инэж болохгүй шүү гэж загсан. Гэхэд хорлоо их хэрэгтэй хичээл орсон байна. Миний хоёр охин сайн ойлгосон бол гэртээ шууд ирж байгаарэ. За, гараа угаагаад ирж хоолоо идцгээгээрэй. Өнөөдөр аав нь их ажилдаа ирж амжихгүй гэсэн. Миний хоёр охин ээжтэйгээ цугуунтаарай. Хорлоо хоёр охиноо өрөөндөө оруулж амраагаад болсон бүх зүйлд өөрийгөө буруутхан хундаг дарс шимэн уйдгарлан сууна. Би л өлөвтэй бие сайхан авч явсан бол чи минь юу гэж ингэж явах вэ гэж харуусал гунгийн нүлмэс хазар даган хундаг руу орно. Гэвч бүх зүйл нэгэнт оройдсон. Хорлоо анх Эрдэнэттэй учирч байсан үеэ дурсан. Хурмын зураг харахаар Эрдэнэтийн ажлын өрөө рүү оров. Хурмын зураг дунд сайхан харагдана. Ажлын ширээний шургуулга үлээлэг онгорхоо байлаа. Хорлоо өмнө нь Эрдэнэтийн ажлын өрөө рүү дурмэдэн ордоггүй. Орсон ч дүүний эд зүйлсэд сонирхож хүрдэггүй байсан юм. Энэ удаад дарсны халуунда яагаад ч юм сонирхол дадан шургуулыг дадахад онгоцны тийз цаасан дугтуутай зургнууд байхан дээр нээж үзтэл хорлоо нүдэндээ ч эдгээгүйгээр барахгүй. Додрон зарсхийн хойш уухарав. Удалгүй хаалганы чимээ дуугаран өнөөдөр ирэх ёсгүй Эрдэнэт эрэхэн тэр. Хорлоо сандран намайг ажлын өрөөнд байхыг нь харвал лав сайн болохгүй. Ингээд Эрдэнэтийг дээд давхар руу гаргахыг хүлээхээр шийдэв. Эрдэнэт ширээн дээр дарс мөн хундаг байхыг хараад харанхуй шин ганцаараа дар суугаад хорлоо гээд дээш гарав. Энэ үед хорлоо сэмхэн ажлын өрөөнөөс гарч амжив. Эрдэнэт унтлагын өрөөнд хорлоо байсангүй дэхэд гайхан эргэж хартал дас хитл зоожв. Гүчиж нь яадаг юм бэ? Энэ чим энергүй араас гинэд гарч ирээд өнгөлцөг хагарах шахлаа. Хорлоо өлегтэй юм дуугарлгүй. Ариун цэврийн өрөө орчоод ирлээ. Би унтаж амарлаа. Үлсэж байвал гал тохонд хоол байгаа шүү гэж хэлв. Хорлоо шин тайван унтаж чадахгүй өнөөх шүүгэн доторх зурга болцоор л байв. Эрдэнэт хоёр охин энд унтаж байгаа бол доош ажлын өрөөнд орлоо. Сайхан амраарай. Тэндээ унтчихна. Эрдэнэт ажлынхаа өрөөнд орон энгэрээсээ жижиг хэмжээтэй зураг гарган шүүгэн доторх зураг руу нэмж хийв. Ямар нэг зүйлээс таашаал мэдэрсэн үү? Эсвэл их азтай байсан уу гэлдээ Эрдэнэт их л баяртай байв. Өглөө болж хорлоо Эрдэнэтийг сэрээгээд цаанаал нэг хоосон хүндий харьцаж иглэх нь Эрдэнэтэд шижиг төрүүлв. Арай миний өрөөнд орсон биш байгаа да гэж бодно. Арай ч орж үзэх ёсгүй дээ. Ямар тач ажил руугаа явах юм бэ? Хорлоо түүнийг анхааралтай ажиглан
Гэрээс гарангуут түүнийг дагаж явхаар шийдэв. Эрдэнэт ажлын зүг биш. Хотоос баруун тийш явсаар хуучин үйлдвэр гэмээр газар ирэн зогсов. Түүнийг үйлдвэрийн өмнө 3 залуу хүлээн зогсож байв. Хорлоо машина үйлдвэрээс зайтай тавин илүү оройс харахын тулд явган дөхөж очихоор болов. Сайдар сонсвол нэг залуу нь ярен сайн ойлгохдохгүй монголоор биш өөр хэлээр ярьж байв. Хоорондоо цүнхтэй зүйл солилцож байхыг хорлоо өөрийн нүдэрээ харав. Ямар тач цүнхтэй зүйл солилцохыг харсан хорлоо өөрийг нь нууцаар харж байгааг мэдчихвээ гэж их л болгоомжтой ажигласаар. Хятад хэлийг нь ойлгохгүй ч ямар нэгэн зүйл дээр тохиролцоо хийж байгаа нь илт байлаа. Удалгүй Эрдэнэт машин дотроос насанд хүрээгүй охин гаргаж ирээд өнөө хятадуудад өгөөд хоёр тийш салцхан уулзалт өндөрлөв. Хорлооч бүх зүйлийг нэгэнтээ ойлгож альвуулах чимээ гаргалгүйгээр машин руугаа явхаар зээхэв. Хятадууд машиндаа суугаад хөдөлцгөөж яг энэ үеэр хорлоо хан даган доош тонгоосоор үйлдвэрийн хаалга руу дүүхэнэ. Тэр үед Эрдэнэт утсаар ярина. Дараагийн удаа та өөрийнхөө хүмүүсийг дайжлаарай. Гол нь насанд хүрээгүй байвал бүр сайн байна. Царай сайтай бол урагш зарж хана. Цаад мөнгөтэй хужаагууд чинь гайгүй юм харуулчих юм бол мөнгийг харамлахгүй. Би хаа царай зүс тааруу юм олдвол задлаа зарж хана. За тэгээд надаар хэлүүлдэггүй ойлгож байгаа үсттэй. Ойрд энэ цагтаа нараа ухаан орсон бололт. Сүрдүүлэн болол байгаа. Уг нь хэд хоног шуурж байгаа л мартдагсан. Бүр болохгүй бол дарагшин ухаантай юмд нь хэдэн төгрөг өгчгөл болно. Гээд удсаа салгав. Эрдэнэт ч машиндаа суун доос татуулан давхсаар бараан датрав. Эрдэнэтийн энэ бүх зүйлийг халахвч болсон барилгын компани нь сүүлийн 1 жил ашиг орлого олох нь эрс багасж ажилчдынхаа цалинг тавьж чадахгүй төрөөд байв. Тийм учраас сүүлийн хэдэн сар энэ бүхэр ажлаа идэвхтэй хийж байгаа нь энэ. Хаалга догшин түүний санхүү хариуцсан менежер орж ирэн. Захирлаа. Зээлийн төсөлтөд та танилцахгүй мó? Бидэнд одоо мөнгнөөс илүү чухал зүйл алга. Дараа сараас цалингаа тавьж чадахгүй төрөөд байна. Эрдэнэт Дэрмон номшин ажиллаж байсан газраас зээл авна гэж юу? Гэж додроо бодно. Боломж нь ийм байгаа бол одоо яа гэхв? Удалгүй цогтой холбогдсон танай зээлийн санхүүжилтийг авахар боллоо. Гэхэд цогоо. Тэгэлгүй яах вэ? Танай компани дансанд үдээс хойш мөнгийг шууд байршуулна. Санаа зовлтгүй. Хорлоогийн харсан зураг бол олон нийтийн мэдээллийн хэрэгслээр эрен сурвалжлагдж байсан огтуудын зураг бөгөөд мөн хүний эд эрхтнүүд гаргаж авч буй хаалгааны зурагнууд байсан юм. Энэ бүхнийг мэдсэн хорлоо Эрдэнэтийг цагдаад мэдэгдвэл хоёр охиноо яах вэ гэж сэтгэл хоёрдан их хүний сэтгэлээр шанална. Одоо хорлоод өөрөөсөө өөрийг мэддэггүй араатанг эр нөхөрөө огтуудын минь аав гэж бодох өжүүхэн сэтгэл үлдээгүй. Төвний хийсэн бузар муу бүхнийг бодон зочны өрөөний буудан дээр Эрдэнэтийг хүлээн сууна. Тэр энэ бүх өнгөн далдлагдсан хуурамч амьдрал эцэд үсгүүлгүй мөнгөний шуналд автсан Эрдэнэтийг зүгээр л алга болоод өгөөсэй гэж хүсэж байлаа. Хөдөлгөө Эрдэнэт ч орж ирэв. Чи чинь хар шөнөөр унтахгүй юу хийж суугаам? Гэхэд хорлоо чамайг хүлээж сууж байлаа. За одоо бас надаар яах нь? Чамайг
Өдөө хүртэл миний эр нөхөр энэ биений минь нэг хэсэг охидуудын минь бахархал гэж бодож явлаа. Гэтэл би үнэхээр харлахan байж чи бол хүн биш араатан. Хийсэн нүглийнхээ төлөө чи өгөхөж багтана. Тэр олон охидуудыг чи яаж яргалж чадж байна? Муу алуурч гээд ардаа нуусан хутгаа барин Эрдэнэбат руу дайрав. Мугалзуу гэж чинь яаж байна? Гэхэд хорлоо. Хин галзуурсан бол доо. Ингэж амьд явахаар хамтдаа үгүцгээ гэж чангаар орилов. Хорлоо хутгаа барин дайрсаар Эрдэнэбатын хазрыг зүүсчихв. Шалан дээр нүжрэн асгарах цус. Хорлоогийн галзуурн дайрах тэр харц энэ бүхэн Эрдэнэбатын амсах өстэй өвөлийн үр гэдгийг тэр даанч ойлгосонгүй. Энэ мөчөд Эрдэнэбат үүдэн мэсэнд зүсэгдэн үндсэн хацраа барин хорлоо тайвшрал да хутга буулгачих. Хоёулаа тайван ярилцъя. Гэхэд хорлоо чамд одоо ярих зүйл үлдсэн гэж юу? Эсвэл тэр жоохон охтуудын эд эрэхтэнг зарж байгаа талаараа юу? Ариун наг зэрэмдгэлсэн тухайгаа юу? Чамд амьд явах эрх байхгүй. Дахиад ойрдох юм бол хоолойч нь өөрийн гараар хэрчин шүү. Гэхэд Эрдэнэбат хажууд байсан хундгыг аван хорлоо руу шидээд хар хурдаараа гүйн хулдгыг нь булаан авав. Одоо бүр хүн алгач нь дутаа юу? Гээд шалан дээр унгаан үснээс нь зулгаан хамтдаа өгцгэй гээд байлаа. Ингээд өх мө өлөгчин. Гээд хатуу шалан дээр толгоогоор нь олон удаа мөргүүлж байв. Хорлоогийн шүд эрүүг их зүйлүүд бүгд хуугаран одоо ямар байна? Чамд таалагдж байна уу? Гэхэд хорлоо дуугарсангүй. Эрдэнэбат чи үхий гэж хүссэн юм чинь таалагдж байгаа нь лавтай. Эрдэнэбат улам ширүүсэж хөргөчнөөс арих гархан амрууга зудаглан зогсох зуураа. Хорлоо хаалганы зүгт мөлхөж байв. Хаачих нь ч юм уу? Үхэж чадахгүй ам чин тэмцэж байна уу? Гээд ханын тавиураас зэзэгтэй ваар аван толгой дээр нь хагалав. Энэ үед бүх зүйлийг нүдэрэ харсан охтууд аава та ээжийг өвдөхөө болооч дээ. Ээж өгөх нь байна шүү дээ. Гэхэд хорлоо хоёр охиноо харан сэтгэл дотроо уйлж байлаа. Эрдэнэбат хов заяа дүүг урдан аваад өрөөнд ор. Хурдал гэж эхэл зандрангуй хэлв. Харин хорлоог хөлнөөс нь татан жирсээр гараж руу орон дүгжээтэй байгаа хаалгыг нь онгойлгон амьд явах тийм хэцүү байгаа бол наад хар нүхэндээ ялзарч үх гээд хаалгын төгжөв. Эрдэнэбат нэмж ярих хүн өөрийн гисэн эрүүл ухаангүй болж зогоо руу залгах нь тэр. Вано анхан байна. Чиний тэр ариун найч нь гайгүй үсттэй гэж чанга дуугаар инээн. Би чамд нэг зүйл хэлэх гээд залгалаа. Чи сайн сонс. Чиний наад эхнэр гээд байгаа хүүхэн чинь чамтай суугаас хэдэн жилийн өмнө надад ажилдаг байсан. Чамд өмнөх амьдрал гэр бүлийн талаараа өмнө ярьж байгаагүй гэж юу? Ариун над анхнаасаа гэр бүл гэж байгаагүй. Харин би тэрнийг гудамжны хэцүү амьдралаас нь татаж авч өөрийн гисэн ажилтай болгосон. Баян залуучууд түүнд их дуртай байсан. Их ч мөнгө олж байсан. Гэтэл нэг л өдөр тэр надаас цугтсан. Чи ойлгож байна уу номш минь? Ариуна бол анхнаасаа миний хүнч байсан. Тэр чамд үннээ хэлээгүй бол чамаг гуурч байсан гэсэн үг. Гэх үед цогоо надад Ариунагийн хэн байх нь хамаагүй.
Харин ч жам шиг араатнаас зүгтсэн нь тэрний хувьд хамгийн зөв сонголт новш минь гэд удсаа салгав. Энэ явдлаас хойш багагүй хугацаа өнгөрч Lotus компани зээлийн хугацаанд нь барагдуулж дийлэхгүй дампуурлаа зарлан Эрдэнэтийн бүх бузрабалаг халахалдаг ганц зүйл нь нурж унахад бүрж хүнд байдалд оров. Гэрийнхээ хамаг л үнэтэй гисэн болгоныг зарж урд хормоогоор хойд хормоогоо нөхөж хоёр охиноч өндөр үнэтэй сургуульд явуулж чадхаа болов. Цогоо Тэмүн хоёрын төлөвлөснөөр бүх зүйл бүтэж Lotus компани хувьцааг өөрсдийн нэрээр шилжүүлэн авч чадав. 5 дугаар хэсэг төгсөв. Танд манай бичлэг таалагдсан бол манай сүхт subscribe дарж мөн лайк дарж шеэр хийж түгээхээ бидгээ мартаарай. Баярлалаа.